Тэрнээс л одоо энэ орчуулгын ном биш. Хүмүүс нэг The Modern Beaches гэнгүүт орчуулгын ном юм уу гэж асууад байсан. Тэр яг л манай Монголын өнөөдрийн нийгэм тохиолдож байгаа бидний бие биенийгээ одоо нэг хэлбэрт нэг төрсөнд оруулах гэдэг энэ асуудлыг арай өөр өнцгөөс харцгаая. Одоо номын яг агуулгын хувьд гэх юм бол 6 бүлэг яг үндсэн 5 бүлэг байгаа. Тэгээ тэр 5 бүлэг дээр нь одоо миний олж мэдснээр, судалснаар, дээрээс нь өөрөө ингээд туршиж үзснээр бол эхлээд яг хүний ойлголтыг өөрчлөхөөс өмнө хүн өөрийгөө эхлээ өөрчлөх ёстой байдаг юм байна лээ. За номын доторх одоо агуулга бүлгүүдээс нь одоо тайлбарлаа яг юу бичсэн байгааг хүмүүс их асуугаадсан. Нэрнээсээ зурагнаасаа харахад яг доторх нь юу байгаа юм бэ гэдээсээ учраас би дотроос нь тавчхан бас хуваалцъя гэж бодлоо. За эхний бүлэг нь болохоор шүүмжлэл цаг гарахгүй байх тухай бичигдсэн байгаа. Энэ дээр болохоор одоо бид нэр эргэн тойронд маш их ач холбогдол өгөөд хүмүүсийг ингээ хэлчихвэдэ өмсөх хувтаас нүүр бодолт одоо ажил төрөл идэх хэрэглэх одоо бүх зүйл дээр бусдын шүүмжлээс эмээснээсээ болоод маш их ач холбогдол өгөөд их цаг хугацаа алддаг штеп. Тэгээ тэрнээсээ болоод ингээд яг бусад яг үр дүндээ өөртөө чухал нандин зүйлдээ бас цаг хугацаа зарцуулж чаддггүй хөрөнгө мөнгөөч зарцуулж чаддггүй. Тэгээ тийм учраас энэ ихний бүлэг дээр болохоор шүүмжлэлд хитрхийг ач холбогдол өгөөд хах юм бол та бүхний амьдралын цаг хугацаанаас ингээ үргэдээд байгаа учраас үүнийгээ болоод аль болох үүн дээр одоо тайван байгаад тоохгүй байгаад үүнд ач холбогдол өгөхгүй байх тухай одоо жишээтэй болон гаргалгаатай бичсэн байгаа. За шүүмжлэл дээр тэгэхээр одоо ингээд энийг өнгөрөөч чаддаг боллоо. За шүүмжлэлийг тоохоо боллоо. Тэрэн дээр цаг зарцуулахаа боллоо. Тэгвэл бид нэрс мэдээж хаосан орон зай буюу илүү цаг зав гарна гэсэн үг. Тэгээ энэ цаг зав энэ одоо энерги хүчээ хаашаа зарцуулах вэ гэхлээр хүм болгон би мөрөөдөлтэй гэж хэлдэг боловч яг үүндээ мөрөөдлөө олж чатаагүй хүмүүс маш их байдаг. Ялангуяа бидний насан дээр 20-д 30-д дээрнээсээ яг эцсийн мөрөөдөл маань юу вэ? Би яг юу хийх юм бэ гэдгээ одоо ойлгоогүй хүмүүс маш их байдаг. Тэгээ тэрнээсээ хичээ санаа зовоод хүмүүс хилдэггүй ч юм уу. Би өөрөө бас яг тийм л байсан. А тэгвэл баг багаар ингээ мөрөөдлөө олох аяллалыг хийгээд алдаж оноо биш юм байна. Энэ муу юм болов уу биш юм байна гэл ингэж явж исэн цаг хугацааны туршлагаасаа бас оруулаад дээрээс нь дэлхийд алтартай мундаг хүмүүсийн маш богино хугацаанд ингэж натчиг цаг үрлэхгүйгээр маш хэлбархан бүр 30 секундын дотор хүртэл мөрөөдлөө олж болно гэсэн энэ заавчлагынуудыг бас багтааж өгсөн байгаа. Тэгэхээр одоо эмэгтэйчүүд бид өөртөө гэсэн яг энэ нь яг миний мөрөөдөл мөн үү биш үү гэж цагаа үрлэхгүйгээр өөртөө гэсэн гоё мөрөөдөлтэй болоод түүнээс цааш ингээд илүү утга учиртай амьдрах боломжийг 2 дугаар бүлэг олгосон байгаа. 3 дугаар бүлгийн талаар одоо хогоо хаях хогийн савтай болох тухай. Энийг болохоор хүмүүс шод утгаар хүлээж авч магадгүй. Аа би хогийг болохоор сэтгэл доторх хогоор зөвэрлсэн байгаа. Бид нар маш их биенээсээ ямар нэг юм хүлээдэг. Би энд ингээд тусалчих юм шиг сэтгэлээсээ надад тусалчих болов. Эсвэл одоо би тэр удаад ингэсэн юм чи энэ маань ингээд намайг одоо эргүүлээ баярлуулах байх гээл. Эсвэл хин нэг нь гомдоол, эсвэл атаархаал ингээд бид нэрт угаасаа энэ хүм болгонд энэ маш олон төрлийн мэдрэмж хог болон ингээд үлдсээр л байдаг. Энийг одоо болтол ингээд залруулах га засгаад маш олон оронд маш олон сэтгэл зүйчд хүмүүстэй байнга ажилласаар л байгаа. А манай Монголын нөхцөлд болохоор тийм ч одоо олон сэтгэл зүйч хүн болгонд хөрөлцөөтэй биш байгаа учраас хүн болго очиж чадахгүй байгаа учраас өөрөө өөртөндөө ажиллах шаардлага хэрэгцээ байгаад байгаа. Тэгээ тийм учраас өөрийнхөө доторх сэтгэлд байгаа энэ хуралцсан гомдол одоо бухимдал энэ бүх зүйлсүүдээ торт орон цэвэрлэж гаргаж авахгүй бол бөөгнөрсөөр хагаад нэг өдөр аам жижигэн зүйл дээр ингээ маш хүчтэй уурлах одоо шал буруу үйлдэл хийх магадлал маш өндөр байдаг. Тэгээ надад ч бас яг тийм тохиолдчихсэн. Манай үзэгчдэд бас тийм тохиолдоод мессежүүд ирдэг. Тэгэхээр одоо энэ хогийг маш зөв арга техникээр яг өөртөө тохирсон аргаар ингээ цэвэрлж гаргаж байх тухай энэ бүлэг дээр бичсэн байгаа. За жишээлх юм бол одоо хүмүүсийн нэг тоодгүй нэг одоо сэтгэлд хог болж үлддэг зүйл байдсан байлээ. Тэр нь болохоор AC гэж олон улсаар нэрлэгддэг. Хүүхдийг бүр баг байх наснд нь үүссэн сэтгэл зүйн шарах байдаг. Тэгээ энэ сэтгэл зүйн шарах нь явцтай бол хүний сэтгэл санааг байнга депрессдүүлж бохимдуулж, суурь нас нь одоо асуудал үүсгэснээс болоод явцтай бол маш олон зүйл дээр ингээ маш сөргөөр нөлөөлдөг юм бэ нэлээ. За энэ тухай та нар маань дэлгэрүүлээд цаашаа бүр судлаад явж олно. А тэгээ энийг би яагаад ярьж байгаа гэхээр миний нам дээр миний маш ойрын танил эмхтэн амьдралын түүх орсон байгаа.
яг л мөн адил нөх хүүхэд насандаа сэтгэл зүйн одоо юм шар хавснасаа болоод ирээдүйд яг амьдралд нь нөлөөлч гисэн. Аа жишээлбэл одоо ярил л да. Нөгөө олон хүүхэдтэй айлын дунд хүүхэд байгаад тэгээд нөгөө аав ээж хоёр нь томдоо багадаа анхаарал хандуулад дунд хүүхэдтэй анхаарал баг хандуулснаас болоод одоо аавтай гомдоод өөртөө цаг гаргахгүйгээс болоод тэгээд нөгөө аавыгаа ирж өөрийг нь одоо хайрлах болов уу одоо анхаарах болов уу гэж хүлээсээр байгаад тэгж чадлахгүйгээр ингээд 17-8 нас хүрээд насан турсан байгаа. Тэгээд чамрагч юм намайг байж байгаа би жоон тайшж байгаа. Тэгээд нөгөө сараа маань том болцсон хойно аав нь өд толцсон. Тэгээд нөгөө тэр болтлоо аавтайгаа ойр байж чатаагүй нөгөө аавтай тэр чигтээ ингээ гомдоод өөрийг нь босод одоо ихч түнрээс нь дутуу хайрлчлаа. Надад анхаарал тавьсангүй гэж гомдож явсараа тэр чигтээ аавтай дургу болоод Монгол хүний амьдрал шүү. За бүр ингээ хойр татны хүний амьдрал. Тэгээд аавтайгаа ярилцаж ойлголцох завшаан гарахгүй чадахгүй явсараа таав нь өд толцсон. Тэгээ тэрний дараа болохоор бүр том болсон хойно насан турээд хүнтэс басны дараа нөгөө тэр сэтгэлийн шархан байсан учраас нөхрөөсөө маш шаардлага тавьдаг. Чи хүүхдүүдтэй сайн байх ёстой. Чи хүүхдүүдээ ялгуурлаж арчиж болохгүй. Чи ингээх ёстой гэдэг. Тэгээ тэр нөгөө маш шаардлага нь нөхөрт нь хэцүү байсан учраас гэр бүлийн маргаан үстдэг юм уу? Эрэгтэй хүнийг ерөөсөө ингээл яг ийм байх ёстой. Би ерөөсөө хүүхдэд ингэж харьлах ёстой гэдэг. Өөрөө хүртэл маш хичээдэг. Тэр нь бас өөрт нь нэг хэсэг маш хэцүү байсан гэдэг. Тэгээ одоо болохоор нөгөө маш олон хүмүүст энийг ярилцаад өөрөө энийг ойлгоод тэгээ энэ тал дээрээ ингээд өөрийгөө эмчилж анагаач чадсанараа өнөөдөр ингээд маш хайпи азралтай тэгээд нөхрөө шахдаг эмэгтэй болвол тийм биш болсон. Тэгээд энэ мэдчлэн ингээд түүхүүдийг доторноос хуваалцсан байгаа. Тэгэхээр нөгөө бага насны одоо сэтгэл зүйн шарах ирээдүйд бидний амьдралд үргэлж нөлөөлж идэг. Өнөөдөр та ууртай байвал тэр уурдалж байгаа шалтгаан нь магадгүй хүүхэд наснд үүссэн явны асуудал ээж магадгүй. За тэгээ энэ бүхнийгээ бас ингээд гаргах, тайлах, анагаах, эдгэх юм байдаг тий олон улсад байдаг болон бие бас хөвдөө хэрглэж исэн одоо тэр сарагийн маань хэрглэж исэн арга зэрэг орсон байгаа. За тэгээ энэний дараагийнх нь болохоор мэдээд за өөрийнхөө асуудлуудыг шийдчихлээ. Өөрөө сайхан мөрөөдөлтөд олчлоо тий илүүд тийм санаа зовхоо олчлоо. Баг насныхаа тэгээ бүх өөрийнхөө хувийг гаргаачлаа. Гоё хэрэгчлээтэй олчлоо. Мэдээж хүн чинь хайр дурлалтад очирно. Тэгээд одоо хайр дурлалтад очирсан хүмүүс ч байгаа. Тэгэхээр хостой байхаар заримдаа маргаантай, заримдаа асжиргалтай ингээл ээлжлэл явж байгаа. Тэгвэл яг зарим хүмүүс хэлдэг шүү дээ ганц би хүмүүс. Яг хостой байсны давалт юу юм? Ганцаараа байвал баг илүү дээр юм шүү. Яагаад гэвэл хүссэн юм аа өөртөө чинь хинийг хараад биш. Шийдрээ хурдан гаргана гэдэг нэгдэг. Би яг энэ талаар бас ингээд боддөг байсан. Хостой байхын ер нь яг давуу тал нь юу юм бэ те? Давуу талтай яаж хостой болохгүй болов гэж боддөг байсан. Тэгээ яг энэ тал дээр хостой байхын байж болох бүх давуу талуудыг судалж оруулсан байгаа. Тэгээ та нар хэрэв унших юм бол энэ бүр эрүүл мэнд болон одоо амьдралын одоо маш олон зүйлс дээр давуу талтай байгаа. Магадгүй ганц бие хүмүүс унших юм бол хурдан хостой болохыг хүсэх бах. Тэгээд энэний дараагийн бүлэг нь болохоор за хостой болчлоо. Мэдээж эхний хэдэн жил маш сайхан байна. Явцдаа хооронд үйл ойлгоцох асуудлууд гарч ирнэ. Би өөртөө өөрөө яг тийм байхгүй. Ингээ юмны урд дур дан таваа өөртөө орж ингээл бүхнийг өөртөө зохицуулах гэдэг. Тэгээ тэрнээсээ болоод хүүхдийнхаа өмнөөр, нөхрийнхаа өмнөөр ээж аваахаа ихтүү гэл хүн болгоны урд дур гүйж ингээ өөртөө хамгийн сүлд нь ядарсныхаа дараа тэгээ ингээ бүгдийн төлөө та нарын төлөө ингэж гүйлээд гэтэл та нар яагаад надад туслах байгаа юм бэ? Би ядарж ийн гэл яг ийм асуудал маш их гардаг. Гарсаарч байгаа. Тэгэхээр яг энэ тал дээр ганцаархнаа одоо ингээ бүхнийг өөр зохицуулах биш. Хүүхдтэйгаа, нөхөртэйгаа, гэр бүлтэйгаа, ээж автгаа, эхчүүтэйгаа, найз нөхөдтэйгаа ингээд өөрийнхөө доторх сэтгэлээ хуваалцдаг, ачаагаа хуваалцдаг тийм байгаасай. Тгийж амьдрах юм бол танд өөрөө өөртөө зарцуулах, өөрийнхөө мөрөөдлийн хайшлыг хийх, өөрийнхөө дотоод хүнтэй тухтай уулзах, эмхтэй хүмүүст тодорхой хэмжээний нэг тийм арга ухаан үнэхээр зайлшгүй хэрэгцээ үүсдэг. За хамгийн сүүлийн бүлгийн нэр нь болохоор The Modern Beaches байхын давуу тал гэсэн юм нэртэй. Тэгээ нөө энэ нэр нь эрэгтэй хүмүүст яг уншигдвал аюу хорц хөрөх бах. А гэхдээ энэ бол одоо эрэгтэй хүмүүсийг үгүйсгэсэн ч юм уу те. Эмэгтэйчүүдийг одоо буруу юманд төрхирсэн өрөөлсөн зүйл бол огт биш. Зүгээр л одоо миний ажлын хувьд гэх юм бол би ингээ бичлэг хийн, эвлүүлэн, заримдаа зохиолыг гаргана. Тэгээ эвлүүлэг монтажийн хэд цуун дараад нь одоо ямар нэг юм дээр сууж зохиол бичэн ч гэдэм юм уу ийм их ажил хийдэг. Тэгэхээр эмэгтэй хүн болгон ийм ажил хийхгүй. Эмэгтэй хүн болгон тэнцээ моделийн ажил хийхгүй. Эмэгтэй хүн болгон зураг авахгүй.
яг үнтэй адилхан эмхтэй хүн болгон эмчийн ажил мэргэжлийг сайн мэдхгүй, ажиллаж мэдхгүй. За урлагийн салбар бол тэр ялангуяа ингээ сезоны шин чанартай. Одоо шинэ жил жишээлбэл урлагийнхны хувьд маш завгүй байдаг цаг хугацаа. За би энэ яад ярьж байгаа гэхэлэр эмхтэйчүүд бидний ажил сонгосон одоо энэ амьдрал хүн болгоныхоо өөр хийдэг зүйлстэй, өөр цаг хугацаагаар одоо өөр чадамжийг шаарддаг тийм ажил мэргэжлүүд яг адилхан эрэгтэйчүүдтэй адилхан. Гэтэл эрэгтэй хүмүүс биднээс болон одоо тий ээж аав нар маань, ах эгч нар маань зарим одоо эмэгтэйчүүд хүртэл бие юмнээс юу ч өстөг байхлаэр яг ижилхэн нэг ижилхэн эмэгтэй байхыг хүсдэг, шаарддаг. Тэгээ тэр нь одоо маш их цагаар ажилдаг эмэгтэйчүүдэд аюу хэцүү байдаг. Ялангуяа одоо энэ бол урлагийн, спортын, эрүүл мэндийн салбар тий цагтаа сэргийлэхэд ажиллаж байгаа юм хүмүүс яг тэр шаардлага нь маш хүнд хэцүү тусдаг. Аа эсэргээрээ гэртээ байхайг хүсэж байгаа эмэгтэйчүүд бас байдаг, зөндөө байдаг. Миний сайн найз өөрөө гэртээ хүүхдүүд хараад маш азрагтай энэ сонголтонд маш дуртай байдаг. Гэтэл зарим хүмүүс хараа чи яа гэртээ суугаад байгаа юм бэ? Чи ажиллах их юм уу? Гэртээ суухаар баг нэг юмнээ солтчлоо гэж хэлдэг. Тэр нөх хүн болгоны сонголт, хүн болгоны зарцуулах амьдралдаа гэр бүлдээ одоо өөрийнхөө мөрөөдөлдөө гэд бүх цаг хугацаа өөр гэдгийг энэ бүлэг дээр би бичсэн байгаа. За тэгээд бид нар бүгдөө хоорондоо юм өөр байгаад өөр цаг хугацаагаар амьдарч байгааг маань мэдж байгаа хэрнээсээ бид нарт нэг шаардлагыг тавьдаг ижилхэн. Тэр нь болохоор ар гэртээ яг ижилхэн халамжтай байх хэрэгтэй. Аа ёо ажлынх нь сараачхийн цамцыг эндөөтсөн байх хэрэгтэй. Ховтын нугаацсан гэр тэмцэхэр хүүхдүүд даалгавраа хийцэн. Аа хүүхдүүд хичээл сургалт яваад ирсэн хүмүүжиг дээр ингээд явж байгаа. Тэг ингээд яг бүгднийс нэг шаардлагыг ингээд хөвчлөх үсэд идэг ялангуяа одоо яг манай Монгол ирчүүд. Тэгэхээр яг энэ дээр бол би Монгол ирчүүдийг бол үүсэх гээгүү. Одоо үүгээр Монгол ирчүүдийн тухай одоо бичээчгүй. Яг ийм нөхцөлд яаж тэгвэл гэр бүлийнхаа үнэтэй болон одоо аав ээжтэй өөр хүүхдтэй ойлголцож болох юм бэ? Яаж өөртөөхөө энэ их овоорсон тий цагтаагийн ажил хийгээд оройтой шүнжэнгөө явжгаад ирээд дахиад гэр орноо өөр хүүхэд бүгдийн ингээ эмэгтэйн л үүрэх хэвээр энэ бүхнийг зохицуулах хэвээр чи бүгдийн эмэгтэйн бүхнийг чаддаг байх хэвээр гэд энэ зүйлд ингээ яаж төвчөж ингээ яваад байх юм бэ? Энэ зүйл яаж энэнийг хөнгөрүүлэх юм болцоо байгаа юм бэ талаар гаргалгаанууд өчгцэн байгаа. Тэгээд түүнээс гадна эрэгтэйчүүдийн шаардлага тавихаас гадна бас нэг нийгэм маань тэр чигтээ нэг ийм хандлага байдаг. Одоо эмэгтэй хүн царайлаг байх юм бол албан тушаал нь ахих тусам царайгаараа албан тушаал нь ахисан бие хаагаараа гэж ойлгох гээд байдаг. Гэтэл үүндээ эмэгтэй хүн ухаантай гэж болно шүү дээ. Мэргэжилтэй, мэдлэгтэй гэж болно. А заримдаа болохоор эмэгтэйчүүд ингээд одоо сайхан амьдраа явангууд баян үнтэй суудсан байна. Магадгүй тэр хүн өөрөө орлого олсон байж болно шүү дээ. А эсвэл заримдаа эмэгтэй хүмүүс үсэн нуур төрнээ ухаан нь богинохан энэ төр гэдэг юм нийтлэг үгнүүдээс болоод одоо ямар нэг өндөр албан тушаал шийдвэр гаргалтууд дээр эмэгтэй хүний оролцоо нь аягүй бага юм шиг одоо анзаарэгддэг байхгүй юу. За окей. Зарим зүйл дээр гэлт юмуд та нар ингээл олон талаа юм ярьж яг цагаат толгонгоо та нар хүнд юм өргөө явж чадах юм уу? Та нар энэ юг засч чадах юм уу гэл ингээл эргэжтэйчүүд хэлдэг. Мэдээж бид нар чадахгүй. Чадах эмэгтэй бас байгаа. Тэгэхээр яг л адилхан одоо эргэжтэй эмэгтэй гэлтгүү. Бид нар чинь ухааны үед, оюун ухааны үед адилхан чадамжтай байхад эрэгтэй эмэгтэй гэдгээр нь ингээд одоо бүх зүйлийг аль нэг тал руу нялзах гэдэг энэ байдал нь миний хувьд бол одоо эвлэрдэггүй тийм сэдв байхгүй юу? Би бас нэг юм амар эмзэлжсэн. Эмэгтэй охтууд нөө хөчргөл төрсэн байна гэж яах гэж богино бүгэмсэж явуулсан юм. Чи тийм үү те? Тэгэхээр энэ мэдчлэн манай нийгэмд яг одоог болтол эмэгтэй хүнийг охтуудыг одоо нөгөө үнэлэг хүнлэмж ийм байсаар байгаа. Тэгэхээр эмэгтэйчүүд бид нар өөрсдөө хэлхийгээ бас өөрчлөөд бид нар өөрөө өөрсдийгээ бас ингэж доош нь хийх одоо гадуурхах эсвэл бие биенийгээ одоо нэг хэлбэрт шахах гэж оролдох тий тэрс амар одоо мундаг сайн эзэгтэй гэл яг бүгд л тийм байх хэвээр юм шиг ингээл хандах гадаг ч юм уу тэр нь яг төрсэн дүнгийн төрсэн эмэгтэй хүнд амар хэцүү одоо маш их шаардлагууд нь жишээлбэл төрөнгөтэй л хурдан турах хэвээр юм шиг эртээ ингээл яа заавал бүх эмэгтэй тийм адилхан байх хэвээр гэж зүгээр дэлгүүр хараад ирэх хэсгийг л гаргалтай. Тэгэнгүүт ингээл бүх хүн л адилхан байх хэрэгтэй юм шиг биеиндээ ингээл чистэс хэсэг яваа царай алдсан байна. Чи ингэж явж болохгүй. Эсвэл хүнд чи ядрах хугацаа байлгүй л яах вэ? Шантрах үе гарна. Бүр ингээд бүр цаа ингээл бүх юм хаяал бүр ингээд авмаар санагдмаар тийм галзуурмаар үе ч гэсэн гардаг. Тэр үеүүдэд ингээд биеинийгээ ингээд нэг хэлбэр шахах гад ингээд нөгөө дарамтлаад байгаа юм шиг нэг эмгтээчүүд энэ үйлдэлүүд эргэжтэйчүүдийн нийгмийн асуудал өөрөө хүмүүс маш их сэтгэл зүйн үед
стресс, дарамт хог болж байгаа. Тэгэд энэ бүхэн ингээд олон удаа, маш он жил олон удаан жил надад бас тохиолдож исэн. Босод хүмүүс ээжэд маань ч тохиолдсон учраас би энэ сэдвийг аваад ном бичсэн юм аа. Тэгээд үүнийг маань болохоор уншсан редактор ихч маш эр зоригтойгоор гаргасан байна. Нэрээ эр зориг гэдгүүгээ яад эр гэд нэрлэлцээ. Эм зориг гэж бичиг хилээгүү. Зориг гэдгийг чинь эрэгтэй хүн ашиглаж болно, эмэгтэй хүн ашиглаж болно гэдэг гэж байгаа байхгүй. Тэгэхээр бид нэр одоо ийм сайхан даярсан нийгэм, тэгээд эрэгчлөөтэй ийм сайхан нийгэмд оюуны чадамжтай бол оюуны чадамжийг ашиглаад сайн сайхан ажиллах боломж байна. Хүсвэл гэртээ суугаад ар гэрээ халамжлаад хайрлаад амьдрах сонголт байна. Тэгээд хүн өөрийнхөө хүслийг ингээд дагаад сонголтоо хийсэн байхад түүнийг нийгэм буруутгахгүй одоо бие бинийгээ өөр ялгаатай гэдгийг хүлэн зөвшөөрдөг байгаасай гэж хүсээд энэ номыг бичсэн шүү. Энэ номны утга нь бол их муухай утгатай бол биш. Тийм ээ. Та навшийн юм шиг харагдах тэр үйлдэлүүдийг хийж болноо. Яагаад гэвэл бид нэг ижилхэн байх боломжгүй. Гэхдээ навшийн байлаа гэд бид нар буруу зүйл хийх гээгүй. Та хийхээс айдаг, зориглогдохгүй, өөрийгөө голдог тэр бүх зүйлсийгэ хийж болноо. Яагаад гэвэл бид нар навшийн байх хэрэгтэй.